Нийслэлийн 2025-аас 2026 оны цахим шилжилтийн бодлогын хүрээнд боловсролын салбарын томоохон төлөөллүүд баримт бичиг, за тэр дундаа сургалтын гэрээг цахимжуулж бодит үр дүнд хүрээд байна. Боловсролын яам нийслэлийн боловсролын газар их дээд болон ерөнхий боловсролын сургуулиуд сүүлийн 2 жилийн хугацаанд суралцагч, эцэг эх, багш ажилтантай байгуулдаг гэрээг цахим хэлбэрт шилжүүлснээр 2 сая орчим А4 цаасыг хэмнэлээ. Энэ нь ойролцоогоор 300-аас 500 модыг хамгаалсантай дүйцэхүйц үр дүн юм. Өмнө нь ийм гэрээ хэлцэл бүрийг олон хувь хэвлэж, гарын үсэг цуглуулан архивлах шаардлагатай байсан бол цахим орчинд эдгээр бүх үйл явц бүрэн автоматжиж цаг хугацаа, зардал, ажиллах хүч хэмнэжээ. Ингэснээр баримт бичиг давхардах, гар ажиллагаанаас үүдэлтэй алдаа гарах эрсдэл мэдэгдэхүйц буурсан байна. Цахим гэрээ нь зөвхөн байгаль орчинд ээлтэй шийдэл төдийгүй байгууллагын бүтээмжийг нэмэгдүүлж, ажлын байрыг илүү ухаалаг, үр ашигтай болгох шинэ стандарт болж байгааг салбарынхан онцолж байна.